Ça y est, tu as ça. Salut, tu as ça, tu as ça. Skype, doc, episode, tu as ça. Tu as ça, tu as ça. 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 Tu as Мэнд зөндөө стон хэрэгтэй болсон. Чамд стон юу гэсэн? Багхгүй. Чи түр майн нэгэд хэсэн биз дээ. What the fuck? Би үсгийг л авсан шүү дээ. За за за. Одоо стон авах шиг байна. Бити сандраад байт гэсэн. Ороо орч дээс. Ой. Оо, тийм би sugar cane алга болсон дээ шүү дээ. Юу болохгүй. Ой, sugar cane үү? Надад 46 байна аваар. Эй чара би энэ дууг нь багсгат. Бас амар чанга дуурал. Дахиануудын ч гэсэн дуу багс. Тэр хойлонд юу хэрэгтэй лээ? Кобстай. Шо. Би кобстон яах цагаа лээ. Мэдгүй. Сэлэн бий гэж байгаа штэ. Хойло инги заа юу? Наад нэг энэ хуучин юу эсвэл энэ спаун хийдэг газар тэрэга цэвэрлээ за. За яши. Бороо орж байгаа хорн. Яасан дээр ах. Загас өрсөн дээр ах. Чамд илүү уур гоо нуу. Баахгүй. Надад зөндөө стринг авах шүү. Бидний стринг. Надаа гэж байгаа штэ. Кицэн бас. Чиних юутай яа боё? Энчэнттэй яа орохсан. Байхгүй. Аа за. Оо, юу вэ? Алтчлаа. Е чааваса. Чинийх бол хийжээш орохгүй зэрэг. Тийм мэдэжин. Хол шид. Яг зөрхтэй. Болцсон уу? Болцсон шттэ. Төгсөөгийнхийг болаанаа. Ой. Юу вэ? Уу надад харагдсангүй вэ? Чамд бас харагдахгүй нүгүү юу? Харагдсан. Animation is animation бүгд аана шүү. Яасан? Өөр юм биш. Өв зүгээр нэг загас ойд яаж нэг загас ирчихэ. Биш байхсан л дээ. Тийм. Ямар загас ирсэн? Мууц. Тэр нь хамгийн түрүүнд нөгөө тусгай юм байх үү? Йоо, гой. Тэгтээ тусгай биш юм. Зүгээр жирийн загас байна. Яасан? Миний загас. Чи майныг яаж авсан? Нөгөө ширээр авсан уу? Өө чи миний загсыг авчиж байгаа юм уу? Энэ баронд надаа юу ч харагдахгүй байна. Ойрт ч харахгүй. Юу яаж авсан юм бэ? Вайн гэдэг нөгөө нэг модон дээр байдаг зам шиг угасаал байсан шүү дээ. Уф. Йой. Дуугар нь лавлаа шүү дээ. Тэгэхгүй бол харагдахгүй юм. Хоёул энэ платформ интернет гоё болгоё. Хой цохогдож байна уу юу сая? Юу? Уу я яач юм аши? Ой зөвхөн энэ хэсгээр бороо орохгүй нөө. Зөв энэ хэсгээр ороод байна. Яр тэнийг. Чи дэше хартай. Ой, ой чи минийхийг болоож авсан уу түрүү? Дээш. Paper fish. За би paper fish авцгаа. Би алдсан шүү. Дээш чи юм байгаа юм зү? Тэгээ бороо авахгүй байна. Юу юм? Чиний байшин юм зү? Гэхдээ миний энэ яг дээр нэг амар сонь харагдаад байна. Яг над дээр унахгүй байна хоёу. Над дээр бороо орохгүй надаа. Яг над чи миний доор. Агаас тэгдэв юм. Ой, манай байшин биш үү?
Э загж болж байгаа юм шигтэй. Easy. Oh my god. Юу авсан чи? Э, эвдэрж байгаа уу? Эс хари хари хари. Ната папер пишэн. Айлын дээр. Яа, минийх дээр юм бэ? Утсан дээр давхар дуудлага орч ирсэн чамаас. Ха? Чамаас утсан дээр Skype-ийн дуудлага орч ирэх юм. Оо, надас би Skype-а офлайн олголоо. Бүс ялглаа. Надаас биш ээ, чи өөр хүнээс авч байгаа. За за болио үлээ. Хоёлын энийг цэвэрлээ, энэ доторхыг цэвэрлээ. Мэ, би ч юм сэлэн мөг юм аа. Гэвь яач. Хоёр талаас нь зохин шүү заяа. Би хаалга нээхээр цусаа нээх. Хаалга нээхгүйгээр яачих заяа. Зүгээр нэг цонх нээж агаад яачих заяа. Хол байгаараа дэлбэрүүл чамдаа шүү. Тэр дотор амар олон айтэл таагаш. За айтэмнуудаа ийш хийчихв. Хүрээ дээр хийчихлээ. Сүх хийчихлээ. Сэлмэн арай дээрээ 21 дамж дээр. Сүхч 21 дамжтай байгаа штэ. Наад чи атак спид. А тийм 5 дамжтай байгаа штэ. Сүхч 9. Тийм. За тэгвэл сүх хийчихлээ. Ната мод хэрэгтэй. Мод зарш. Кобл энэ ч юм. Кобл чи. Чи минийхийг авцсан ба штэ кобл уу. За бити тэгээрээ. Цаач үг. Би дөрөв чингээ майн хийсэн кобдыг чи авцсан байна. Яаж чадж гинэ. Oh my god. Ие хүрээ чи яг шатахч штэ. За толий толий. Нээх үү? За би чи наваг харж байгаа заа. Ингээ зөх шүү. Харж байгаа чи наваг. Битж байгаа. Oh my god. Битж байгаа. Битж байгаа. Би эндээс юу авчул чи надаа юу хөө? Юу авчул? Диск авчул. Энд эднэр хоорондоо тулдаад байна уу? Ие хүрээ. Яач вэ? Чамраа ойртоо дэлбэрчлээ шүү дээ төгсөө арайч. Солиор өдөө би юг нээгээгүй юмсэн шүү. Наад чи угаасаа ингэдэй маа. Үгүй ээ. Скелетон харангуут тэгдэй. Яаж цус уухчихээч. Oh my god. Би өглөө. Төгсөө би өглөө. Төгсөө би өглөө. Өхөөлд дууссан шүү дээ. Наад чи бүгд гарцсан байна уу? Бид нэг нэгээр нь алхах гад үзээт. Йоо, хаац шиг хаалттай. Йоо, энэ ара 360 эргэж байгаа намайг анчдаг шин. Цэвэн гар. Чи хаана вэ? Йоо, зэвүүн гар ганцаархан нь тэнд ээждэг нээс. Энэ барон бүр арай л тэндүү амар анимашнтай байна. Яаж ирэхгүй байх юм тийм юм чинь. Энийн анимашн тийг багсгаа. Hello, done. Йоо, ямар амар анимашн. Ресурс факаса болоод байгаа хаа. Энийгээр солилчих. За одоо арай гайгүй харагч. Йоо, гайгүй ч гэж тийм амар их бороотой харагч. Йоо, намаг алах нь юм уу? Ганы цан зөхөт. Ой, юу хийгээд байгаа бэ? Төгсөө болчих л доо. Зүгээр бүх юм төлөвлөгөөний дагуу явж байна.
Ой, би нэг диск авчих шиг боллоо. Дэлбэрчлээ God damn. Дэлбэрхээр алан болчих шүү дээ. Харин тийм ээ. Йоо, би өглөө, би өглөө, би өглөө, би өглөө, би өглөө. Би өглөө, би өглөө, би өглөө. Надад яж байгаа тоол алгаа. Чи нааш өө хөөрэй бүгц. Энэ инчилмэнттэй юу юм бэ? Oh my god. Би гэрте төрчлөө. Модон дээр гэрте төрчлөө. Чи өгцөн үгүй юу? Чаана нэ. Бороотой болохоор яаж явах таамир хэцүү. Над л чад өө шатахгүй шүү дээ. Тийм ээ. Би айтмнууд авчлаа. Йой. Мод үйл авидрэж хөшөө. Энтгийг бараг цэвэрлчлээ те. Чи хаана вэ? Цааш явмаар л скелетан зогсоод. Өө чаавас та. Аимхай юм. Мэдж штэ. Ямар аимхай юм бич. God damn it man. Чэн би харагцсан. Спидэр бүгдийн хөөд болглоо. Би энэ юуг алатах гэж байна? Цаа чи нэг инженттэй скелетон. Мэдж байна би мэдж байна. Би бол ингээд жүг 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 хийгээд явчих штеп. Oh my god. Oh my god. Би гацаад байна. Oh my god. Ие хүрээ. Чи орж ирээд тусалдаа хараад байдаг наас өө. Арай. Арай шүү. Оо, ямар амар. Ганц удаа яваад алдсан уу? Аа? Ганц хөдөлд алдсан хүчин үү чи? Уу, хоёр хараад. Тэгээ айтэм нь чи, айтэм нь чи авчлаа ш. Би ягаад бүр спавн дээр төрж байгаа юм. Чи яач чи? Манай герт нэг ор байгаа зөө. Тэнд унтчих. Тэгэхэр чи тэр орон дээр тэр Барууны дуу яагаад надад би сонсохдохгүй байна? Барууны дуу чи яст яадаг байтерс. Би сонсохдохгүй байна та. Ой, диск унцсан байна хар та. А энэ чиний хэм үү? Минийх. Гэхдээ надад хоёр диск байна шүү дээ. Би чамд авч явуулна гэж хэлсэн биз дээ. Хоёулыг нь авах уу? А би нэг Чээсэн дотор ич гэрээ ха. Өглөө болцсон уу? Мэдхгүй. Болцсон юм шиг байна шүү дээ. Хөөе энд нэг юу ч хөтөлтөө юм байж байж битэн аваад түлхээд. Тоглолж үзнэ. Нэр нь юу чи? Зөв сарат. Эстрад гинэ. Мөн үү? Түгэн шин. Айцгаар. Га, миний диск. Шин биш ээ энэ фар фар гэж байна. Аа, аврагастай. Хадч байж байна. Хадлаа яратгаар. Бага биш ямар хадлж байна. Зэ. Би энэ чест хийж байж. Энэ чест тэгэд эднэрийг ийшээ. Ма. Сүгсү. Ма энэ фиг юу гавар. Би нөх ротен флэш чи идэхгүй те. Ма кукет юу гэнэ натга. Яа энэ дон ямар амар чанга юм бэ? Өө чи хаачих жоом. За за одоо дуу сонсоч яах вэ? Боо юу? Шууд өсөрчихтэй наагаар. Jump, jump, jump. Йоло. Чи тэр энэ дэр өсөрнө гэв одоо чи. Би наач ирч унасан шүү дээ. Тийм үү? Тин. Бавэч. Би ягаа те. Челленжсэн аралтгаа. Челлендж. Redstone Dust гэнэ. Redstone Dust танаас авдаг юм. Cookie Maker. Юу вэ? Би бүр амар дээр наагаад байгаа юм. Ааш. Farmer гэнэ. Айн зүгээр юу юм бэ? Юу юм бэ? Торч нэг. Бачи хүлээч хүлээч.
Трикатер. 16 ок, вот бирч джангл. Надаа юу авахгүй. Надад байс юм аа. Хэрэг дахиад хийчих. Дахиад халаачих ч болов. Би модноо яагаадах. Энэ челленжийг бийлүүлээд хэзээ. Надад билдэл өгчөө. Энд чи хийгээг юм уу? Хийг. Чаас та. Spruce wood, oak wood байна уу? Jungle wood. Oak wood байна уу чамд? Надад юу ч юм. Аа энд oak wood байх шиг байна. За одоо би энийг бийлүүлээд хий. Бүүм. Надад зөвлөлөө. Надад ой чонны юу өгчлөө шүү дээ. Юу? Чонны өндөг өгчлөө шүү дээ. Надад гацсан чинь харав дээ. Чонд хийчих болно шүү дээ. Яаж үржүүлэх юм? Үржүүлж яхаа чамд дахиад нэг чон авах шүү дээ биз дээ. Оо тэгэл нэг үржүүлч. Надад л чесэн дэгч. Тэгэж. За чесэн дэ хийчих те. Тэгтээ би чамд өөр мод бэлдэж өгөх гэдэг юм л та. Ок хүднэс одоо дахиад 10 хэрэгтэй. Тэс одоо манай дүүндэр тоглоод багш би хаалга наагаад. Ороо самгаа хийчих. За. Чи хоёул бүр шинээр эхлэн штэ. Доотлын зүгээр мод олгочих заяа юу. Наад их чулуу байгаа штэ. Дээдлийг аваад байгаа штэ. Дээдлийг авах шаардлагагүй байхаа гэж одоо аваад дуусчлаа штэ. Тэр даваа. Зөвшөөрөхөөс одоо яа их. Ой наад энэ айрон ор биш төй. Наа чи нэг байгаа. Ой айрон ор өччихөж байгаа юм шүү манайд. Хоёул армор хийх юм уу? Я би. Тэс. Окуу тарихад яа гэм бэ чи? Түүл хийл. Түүлээ. Тэр бичмэд 16 ширхэг окууд бэлтээд үзье. Одоо та дахиад нэг бирчүүд хэрэгтэй. Тэгэл олооч. Мэ. Мэ. Ирээ челленж яа бийлээ мэ. Бид нэрийг авчил. Оо би бийлүүлсэн юм ба шүү. Тийм үү? Чамд оор өгсөн үү? Өндөг мөндөг өгөөг юм уу? Тэр миний юм уу таа нөгөө? Чиний тэр чеснүүдэд алгуу хардаа чи. Дахиад бийлүүлэх боломжгүй байна уу? Дахиад бийлүүлэх 2 redstone dust 1 төмөр шүү дээ. 1 төмөрөө. Чамс юу гэсэн юм бэ? Би чам дахиад өгч дээ. Угаасаа чиний нөгөө нэг айтмнууд чи алга болох та зэрэг алга болсон биш юм уу? Шийсгэл эндээсээ сайн хай да. Оор энтер байна уу? Айрон оор. Чи чамны үндгийг хийсэн тий. Тий би наа чис. Тэр чиний галг болчихсан юм аа л да. Би чамд өгч ёо мэ. Биш өрөдөр. Оо 64 юу авчлаа байж байгаа. Ингээ хийчих. Тэгэнгүүтээ. Энэс 1 2 3 4 5. За болоо. Чоно хаад. Хм? Гэм. Чоно төр байж. Хоёулаа эхлээд энэ грайндера хийчих. Тэхүү. Дахиад наад юугаа бийлүүлчих вэ? Челленж бийлүүлчих угаасаа. Бийлүүлсэн гэж ойлгочих тий. Баахан спрус үд аваарай тий. Хоёул нь байгаль спрус үд байгаа. Нили. Спрус үд аваад тий спрус үдэр хийч. Тэгтээ яах хэрэгтэй? Аа, усны урсгалаа тооцоолох хэрэгтэй байна. Би хийж үзээг шүү дээ. Энэ усан дээр төрөх болов? Мэдэхгүй. Төрөхгүй байх. Төрөх байха. Яа. Yeah.
хүмүүсэн дээр төрөх байх гэж бодоод байгаа юм. Би энэ чулуунууд энэ авчихлаа. Чи юу хийгээд байгаа? За би билүү наашаа хана. За харъя. Оо сүртэй. Наач тийг л ажилддаггүй шүү дээ давхар. Бидэрийгээс авч. Энэ өөр өөр өнгийн моднууд хэрэггүй дээ. Ахнасаа хий тэнийг бийсэн. Хойлол хийгээст. Хинсээ дах юм биш. Би ийм юм хийх юм биш. Яг шээ. Намаг унгаагаа даалчих. Чи бол алхал. Йоо бити. Байж. Дээврийг түр хаячих гэж. Энэ доод хэсгийн цэц. Эхлээд инг хэрэгтэй байна. Хоёлаа яг усны орсол маань аль хүртэл явах вэ гэдгийг харах хэрэгтэй байна л та. Төгсөө байж, төгсөө байж. Хоёланд юу вэ нөө? Water bank тэн тэ. Печи печи хол холч. Холцоор. Ингэнгүүт хүрхгүй штэ тэ. Тэгэнгүүт хоёлоо энийн нэг хэрэгтэй юм л та. Фити орол фити орол. Чи намайг унгаах гэдэг нь төгсөө. God damn me. Зааж яах вэ? Би унцтай юм билүү. Би зүтэр үлээж байгаа. Би айтмнууд ээ шийж байгаа. Тэгэд унаат. Энэ яаж чад орой болчих юм аа. God damn. Торч. Торч. Чи торчнууд хийж. Айтмнууд ээ. За тэгэнгүүтээ онгонгоотаа гээд хөхгүй л дээ би бол шиба юм аа. Ой надад юу ч харагддгүй. Ресурс пак манай хөгийн байна. Амар гацаад зах юм. За минийх дээр бол зөв зөвөр байна. А тэ зүгээр болчихлоо. Сайн. За одоо харагдчихна. Ой. Ой. Ой, бити яагаад вэ? Бити доор блок тавиад тэгвэл гацтай. Тэгээ доор ч юу ч байхгүй юм дээр блок тавихаар гацаад байна. Ой. Аа. За одоо ингэн штэ. Одоо ингэн. Аа миний баг тань. Наш хүрээд ирлээ. Оо чи оноо. Би чинийх гэр майн хийчихсэн та. Apex. Одоо ингэж ингэ хэрэгтэй байна л да.
Тэгэд хэр том болохоос нь шалтгаалаад энэ хэмжээг ингээ авчих тая. 1 2 3 4 5 6 7 8 Эндис 8 1 За энэ болох юм байна уу? Хоёлыг хэмжээгийн тааруулал хийцэн юм шүү дээ. Аа, надад сүх хэрэгтэй байна. Айрын сүх хийчихэд яадаг бол тэнийг байна та, тий. Гар цо. Айрны гар цо. Үгүй юу? Угаас түүх хийгээл дуусах хийцэн юм. Дахиад бид нарт айр олдохгүй шүү дээ. Зүгээр ээж үзсэн. Ортын харин ингмээр байна уу? Өргөн чаах аа ингээд 10 хит эмптээ 8 8 16 18 байт юм байна шүү дээ. Тэгэхээр ортын болохоор бас 18 болгож хиймээр байл л да. За за би хий чи дөө. Чи яач. Мэндэ мод ч юм уу эсвэл ус ч юм аа өдр. Мэндэ мод өдр гэс. Яваа мод. Хамгийн их байгаа мод бас хоёр. Энэ хүртэл хийх. Хөө, газар юу? Юу хайчаа? Үнэн ч ангорхоо ирсэн. Инх гээд л байна л да. За чи хамт бүгэлж бүгэлж. Өөр хийх ажил байхгүй бол. Бэшт. Юу вэ? Би харуулт гарч ирэв. Аа тийм ээ. Тинэгддэг ба шүү дээ. Үч мод авчих. Усаа тавиан гот. Айс хүртэл явахгүй л гэдэг байна шүү дээ. Чи чи чи. Баг бичлэг алдах юм дандаа бичлэг алдаж байгаа. Бичлэг алдаж байгаа. За байж. Энд яагаад ийш орсохгүй гэдэг вэ? Оо, би алдаж байгаа. Бүхэн талд орчод тэгээ надруу үртэй яагаад байгаа. Энэ хүртэл уурсмаар байна те. Баг төвч. Оо за одоо уурсч шүү дээ. Наад чи 50 дэх хүндэж тустай гэж. Одоо энийг аваад, энийг аваад, энийг аваад. Яваад, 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 одоо сайтаад. 1 2 3 4 5 6 7 7 юм биш үү? 1 2 3 4 5 6 7 Тэгэх юм биш. Тэгэд ийш нь болохоор бас 7 нь 2 3 2 3 Ийм байх юм шиг. Ийм хэмжээт оолно өстэй. Хэмжээ нэрэ багтах уу? Багтахгүй. Оо. Хэмжээг нь том хийсэн ч болох юм байна шүү дээ.
Ингээч. Би майн нэгэд чи блок тавиад гараа за. Йоо, god damn it. Oh my god, хацж шті. Чам блок тавьсан чи. Хөрийн голыг авчих юм уу? 1 2 3. Яа. Голыг. Аа. Мөнх хамаагүй хийсэн төрөл тавиад. Тин ч онгорхон бүх нэг ашиг нэг бүгд. Зүгээр юм. Би шивтэлж байгаа. Бо ямар юм хацчих. Харин тэг нь штэ. Доор нь юм байхгүй бол. Хацтын заримдаа тэгээд хит. Шивтэл тавихаар зүгээр шиш. Юу нь шивтэлж тавиар. Тавч ялгаа. Гүй гацлт нь бол угаасаа ялгаа биш зүгээр уналтаас сэргэл. Гацаад унд биш. Йой. Чин зүгээр л байсан юм шиг. Би зүгээр. Юм эвдэхэд бол зүгээр байгаа шүү дээ. Сок тавихад нота бүгэлхэл хэрэг болох юм даа. Энд дээр агаасна. Тэ бүгдийн бүгдсэхгүй юм биш. За энийгээ барьчих хэсэг хугацааны дараа уулзъя. Манайхаа